За NFT үйлдвэртэй болно гэхэд бол хүн болгон дэмжнэ. Нэг тэгтээ дурын дагуулад гойднэгчээр байж болохгүй. Гойдож унаа нэгчээр. Яагаад гэвэл би энэ дээр энэ 6-7 жилийн өмнө NFT үйлдвэрийн асуудал 800 сая доллараар болсноо гэж ярьж хэссэн. Одоо тэрвэн 240-50 сая доллар гэж өссөд одоо тэр хийн хоолоо 400-450 сая доллараар одоо барьна гэж байна. Газар даваар хоолоо, дамжуулах хоолоо. Ингээд 2 тэрбум миллиард доллар хөрөх нь штэ. Ийм одоо өндөр өртгөр бариад өртгөө нөхч чадах тийм тооцоолол гарах юм уу? 100 жилээ нөхөх үү? 50 жилээ нөхөх үү? Танаа тийм тооцоо байна уу? Би бол маш өндөр өртгтэй болох нь гэж бодож байна. Тэгэхээр энэ чинь одоо ус барина. Усын мөнгө өвтөхгүй гэхчээр байвал одоо мөн хэцүү яа. Алдагдaltaй үйлдвэр арчихад ашиггүй үнэ өртгөхтэй гадны технологи зарим хуучирсан ч байж магадгүй. Тэрний оронд одоо газрын тосны бүтээгдэхүүн оруулж ирдэг 5-3 компаниг консорциум болгоод энд нь та нар хамгийн одоо төрийн дэмжлэг үзүүлэх бодлогоор үзүүлээд ингээд явхад юу нь болохгүй байсан юм бэ? Улсын үйлдвэр ер нь ашиг муутай ажилладаг шүү дээ. Менежмент муутай. Энийг бас асууя. Хоёрдугаарт энэ хууль чинь ганц улсын үйлдвэрт төрийн өмчт одоо улсын үйлдвэрт нэг удаагийн хууль байж болмооргүй юм. Энэ хууль нийтдээ бодлогоор тэр хувийн болон улсын хөвшил хамаагүй. Нийтд нь бодлого байх хууль байх гарах ёстой. Хоёрдугаар ганцхан тэр дорно хувьд байх үйл барих үйлдвэрт одоо зориулагдсан хууль биш. Зүүн баруун цэг бүс Монгол орны хаан ч гэсэн бас жижиг үйлдвэрүүд барьна гэсэн энэ төвч гэсэн ийм бодлого санаачлууд явж шít. Энийг дэмжсэн хууль байх ёстой. Тэр салан нэг үйлдвэрт зориулсан хууль гаргаад байж болохгүй. Ажлын хэсэгтэр энийг бас одоо бодлого болгон зогсоох хэрэгтэй гэсэн ийм саналтай байна. Хэрв орон нутгад ингэж үйлдвэр бариул нөөтөл шилжүүлэх асуудал дөрж байгаа юу? Энийг бас асууя. Ер нь тэгээд ийм өндөр өртгтэй барьчихад эргээ түүхийн эдийн хараа томсголт орох болцчихгүй гэсэн асуудал сая яргэжл байв. Үнэхээр гадны тасны хуулиараа дэлхийн бүх орон 50-с дээш бүтээгдэхүүн авч яхад манайх 24% авдаг шүү дээ. Бага авдаг. Болорчлон гүшүүнд 1 минут нэмж өгөө. Болорчлон гүшүүнд микрофон өгөөрэй. Өгцөн байна. Яр та. Газрын тасны тэр Монгол улс дачин тамсагтай хийсэн гэрээгээр 31 он хүртэл одоо 10 жил байл л да. 31 он гэрээ дуусна. Тэр үедээ бол зайлшгүй төрийн бодлогоор энэ авахуу хэмжээг олон улсын жишгт төхүүлэх хэрэгтэй. Дундч болох хэрэгтэй гэсэн бодол байдаг юм аа гэдгийг хэлье. Тэгээ миний асуултанд хариулаач ээ. За 84-р микрофон дээр ажиллаж байгааг хариулъя. За болорчлон гүшин баярлалаа таны асуултанд хариулъя. 1 тэрбум 167 тэрбум доллар гэдэг бол бага мөнгө биш ээ. Үнэн. Гэхдээ энэ бид бол одоо тооцоогоор жил болгон 1 тэрбум орчим 1.2 тэрбум орчим долларыг гадаадаас төлж чадхан худалдаж авах зарцуулдаг. За ингээд бодохоор бас гайгүй нэгд. Хоёрт бол бид нар бол төрийн мөнгө, төр засгийн мөнгө хизээч одоо манай компани ялангуяа одоо улсын мөнгө бидэнд хамаагүй гэсэн өнцгөөс харддаг бай. Бид нар одоо энэ төсвийн хөрөнгө зарцуулалтын хэмнэлтэнд бид нар банк одоо өөрсдийнхөө одоо төрөвч одоо халааснаас илүү их хямгатай ханддаг. Ийм ч учраас бид нэр одоо энэ олон асуудлуудыг бас өнөөг хүртэл бас төвшүүлж ирсэн. Хоёр тэр ер нь хүнд үйлдвэрийг цогцоор нь бүтээн байгуулахад бол 2 тэрбум төгрөг доллар бол ер нь бол тийм ихтэй бас ордгоо. Яагаад гэвэл Эрдэс байлгийн мэрэгжлийн зөвлөлийн гишүүний хувьд би бас янз бүрийн тээзүүгийн одоо хөрөнгө оруулалтын зардлууд хэдүүлсэг бас мэддэг. Та өөрөө одоо оюудлагыг мэдж байгаа энэ төмөрлөгийн үйлдвэр, гангийн үйлдвэр, коксч болох үйлдвэр
одоо жишээ нь 2013 онд яригдчихсэн нүүр сэжүүлэх төсөл 4.7 тэрбум еврогоор яригдчихсэнийг би санаж байна. Одоо Германд тийм гэрээ хийжсэнийг. Тэгэхээр бид бол 1.36 одоо тэрбум доллар гэдэг бол бид нар маш их шахчиж энэ рүү орулж ирсэн энтгийн компани. Анх 1 тэрбум 580 гэж орж ирсэн ш. Тэгэхээр бүх одоо тооцоолуудыг шинээр дахиж хийж олон улсын ном зохиолыг барьж одоо Эрдэнэтэд гадны байгууллагуудтай хамтарч одоо зүтгэж ингэж оруулж ирээд ортолтой тулцсан байгаа шүү. Та нэг ойлгоо. Бид нар бол ямар ч хэсэн энэ одоо хөрөнгө оруулалтын зардлыг ер нь бол бас төр засгийн дэмжээд бид нар цаашид шударга хүмүүс энэ үйлдвэрийг авч явах юм бол 7 жилийн дотор бүгд энэ ч төлөх боломж байгаа. За яг бид нар бол бас хаяад ерөнхийдөө 9 жил энэ төр гэж ярьж байгаа шүү дээ. За төрөний та бүтээгдэхүүн баг гэрээнд одоо тэр засгийн газарт ногдох тос гэрээлэгч ногдох тосыг туйлын үнийн ярьж ин хуу хүний үед бол би бас дандаа. За 1 минут нэмж өгөө. 84 дугаар микрофон гүцгээ харуулъя.